2000 оноос хойш их хэмжээний газар нутгийг хамарсан ой хэрийн түмэр энэ жил давтагдаж хамгийн их хохирлыг зүүнгийн аймагуд амсаад байгаа юм. Онцгой байдлын ерхий газраас авсан эцэслэгдээгүй дүнгээр улсын хэмжээнд 40 сая га газар шатаж 50 шахам өрх орон гэргүй болсон байна. Эдгээр иргэдэд хүмүүнлэгийн тусламж хүргэж сэтгэл санааны дэмжлэг үзүүлэх зорилгоор Монголын Улаан Загалмаа нийгэмлэг тус нийгэмлэгийн дэргэдэх хүүхэд залуучуудын хөдөлгөөнөө санаачлан хайрын будаа энийг 27 оны турш нийслэлийн сургуульт цэцэрлэгийг хамруулан зохион байгуулжээ. Нийслэлээс гадна Сэлэн аймгийн хүүхэд багчууд идэвхтэй оролцож 625 кг будаа хандвллаа. Айны хүрээнд нийт 16 тонн будаа цуглуулжээ. Бид 103 аймагт болсон энэ төмрийн хохирлыг барагдуулах чиглэлээр идэвхтэй ажиллаж байна. Эхний ээлжинд бид нар бүсийн төвөөсө 50 айлд хүнсний иж бүрэн багц үзүүлжсэн бол нийслэлийн бүх ерөнхий боловсролын сургууль зэсрэлгүүдийн дунд хайрын будаа энийг өрнүүллээ. Тэгээ энэ аяны гол зорилго бол хүүхэд багчууд маань багаасаа эхэлж бусдын зовлонг ойлгож сурдаг, бусдад тусалж сурдаг болоход чиглэсэн тэмцэх цумын нийтийн нутаг дэвсрийн 90 гаруй хувийг. За дээрэс нь 25 өрх орон гэргүй болж 2000 гаруй мал төмөр төрцөн ийм одоо хохирол урьдчилсан байдлаар тогтогдсон байна. Бэлчээрийн болоод эд материалын тийм ээ 34 5 айл шатсан байгаа. За орон гэргүй тэр байтугай машин техник, мотоцикл, мал гэдэг ингээд одоо зөндөө хохирол үүссэн. 5 сум болвол бас ой хэрийн төмөр давтсан байгаа. Тэгээд өнөөдөр бас Монголын Улаан Засгийн нийгэмлэгээс бүх одоо дунджтны хороод сүлжээгээрээ дамжуулж бас ард иргэд хүүхэд багчууд өсвөрийн улаан залмаачид гişүд дэмжигчтэй хатуунд бас энэ тусламжийн аяны зохион байгуулсан нь бол бас Сэнтэн аймгийнхаа ард иргэдийн өмнөөс тусламж хүртэгцтийн нэрийн өмнөөс бол талархлаа илэрхийлье. Хайрын будаа энд цагаан будаа илүү их цуглуулж мөн аянд оролцогчд шар будаа, гурил, гомн, ургамлын тос, лаазуулсан бүтээгдэхүүн, элсэн чихэр гихчлэн хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн хувцас ариун цэврийн хэрэгслүүд хандивлжээ. Үгэр зогсохгүй хандивлэгч хүүхдүүд хайр цаг дүүрэн хайр ураандор түүмрийн гамшигт орон гэргүй болсон бусадтай сэтгэл санааны дэмжлэг үзүүлэхээр хайр цагтаа бэлэг бэлтгэж захидлын хамт илгээжээ. 2-7 оны хугацаанд 2100 гаруй яг энэ сэтгэлийн юмж маань ирсэн. Айгүй өөргөө өөрх юмнууд ирсэн. Тэгээд энэхүү аянд маань идэвхтэй оролцсон бүх нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиуд, цэцэрлэгүүд, аж ахуй албан байгууллагуудтай баярлалсан талхарсан илэрхийлмээр байна. Ой хэрийн төмөр Монгол Улсад гамшийн хэмжээнд хүрч олон мянган га газар өрх гэрийг хамарсанд олон улсын улаан загалмаа холбооноос тусламж үзүүлжээ. Энэ тусламжийн хүрээнд 20 сая төгрөгийн эд зүйлс олоод гамшигт өрцөн өрх бүрт 3 гудас мөн 48 тооны гуцыг тусламжаар өгч байна. Тусламжийн цуваа төмөрийн гамшигт өрцөн зүүн 3 аймагуд руу өнөөдөр хөтлөлөө.